Сая өнгөрсөн 11 сарын сүүлээр би Токио хотноо зохион байгуулагдсан Азийн бүсийн одоо Азийн бүсийн мэржлийн холбоодуудын жилийн уулзалтанд оролцоод ирсэн л дээ. Тэгэд энэ уулзалтаар яадаг вэ гэхээр яг нөгөө одоо нийт 24 орн байсан тийм 24 орны мэржлийн холбоодын төлөөлөл ирээд өөр өөртөөхөө улсын тухайн жилдээд ямар эдийн засгийн ямар байсан, хөрөнгийн зах зээлийн байдал ямар байсан гэдэг талаар танилцуулга хийдэг. Мөн түнчлэн хоорондоо ингэж мэдээлэл солилцдог. Зах зээл хөгжүүлэхэд те одоо тухайн орны төр засгийн ямар бодлого явуулсан ч гэдэм юм уу, ямар бүтээгдэхүүн гаргасан, ямар асуудал тулгарч ин тэрийг яаж шийддэг гэдэг талаар хоорондоо ингэж мэдээлэл солилцох юм сайхан боломжийг бүрдүүлдэг. Тэгэд яваад ирсэн тэгэд бусад орнуудын төлөөлөгч нартай уулзаад ярилцж яхад амар актер оролцоод ирсэн л дээ те. Вьетнам жишээлбэл байна те. Вьетнамын одоо хөрөнгийн бирж нь Хо Чи Минь хөрөнгийн бирж нь 2000 онд байгуулагдсан гэж байгаа байхгүй. Тэгээ одоо өнөөдөр зах зээлийн үнэлгээ гаргасан бүтээгдэхүүнийг харахаар биднээс бүр хэд дахин илүү гараа явцсан. Бүр одоо Азиад бараг л тэргүүлэх шугамд явж байгаа ийм хөрөнгийн зах зээлтэй улс болсон. Тэгээ тэр Вьетнамын холбооны дарга нь ярьжсэн тийм манай засаг ингэж дэмждэг юм а хөрөнгийн зах зээлийг. Жишээлбэл хувьцаат компаниудыг тэгээ одоо нөх хөрөнгийн зах зээл дээр гарч байгаа хувьцаат компани 3 жил гэжсэн тийм одоо аж ахуй нэгжийн орлогын татвараас нь чөлөөлдөг. Хөрөнгө оруулагчдыг эхний бас тэ нэг тодорхой хугацаанд эхний 3 жил нь орлогын альва ямар нэгэн татвараас чөлөөлдөг гэдэг. Бус бусад орнууд ч гэсэн хэлж байсан. Тэгэхээр ингээд улс орон болгонд энэ зах зээлийг дэмжсэн бодлого яваад байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдрийн сэдв болохоор яг бид нар энэ зах зээлийг хөгжүүлэх өнөөдөр бид нар яриа л гэдэг те санхүүгийн зах зээл хоёр багантай байдаг. Гэтэл одоо банкныхан салбар нь 95 5 гэж яриа л гэдэг бодлого байдгүй. Тэгэхээр өнөөдөр бид нар яалтчгүй л одоо нэг төр засгаас одоо тодорхой одоо бодлогыг тодорхойлох хэрэгтэй байна л да. Энэ хөрөнгийн зах зээлийг цаашд яаж хөгжүүлэх юм гэдэг стратеги төлөвлөгөө нь юу юм бэ? Манай улсын бид нэр энэ хөрөнгийн зах зээл дээр мэрэгжлийн үйл ажиллагаа явуулж байгаа оролцогчдын хувь бид нар бас хэл үгээ те одоо өөртөөхөө мессежийг бас хүргэх ёстой юм болов уу гэж бодож байна л да. Бид нарт ямар өнөөдөр бэрхшээлүүд тулгараад байгаа энийг одоо бид нар яаж шийдвэрлүүлэх зүгээр юм? Ямар ирцэн очныг бүрдүүлэх ёстой юм? Татварын ямар таатай орчнуудыг бүрдүүлэх ёстой юм гэдэг. Энэ талаар өнөөдөр ярилцъя гэж бодлоо. Тэгээд манайхнаас одоо санал бодлоодаа хэлэх үү? За ер нь одоо ингээд бирчийн болон хөрөнгө зах зээлийн датаг хараад байхад бол ер нь сулхан байгаа даа. Зөвөрөө 16 он гэхэд 40 гаруй төгрөнгө ингээд хөцөөний арилж байгаа юм хэлсэн. За засгийн газрын бонд гэж явуулж байна. Гэхдээ ингээд жижиглэнгээр ингээд яг бирж дээр дамжуулаад авч байгаа бирж гэдэг ерөөсөө нэг хувь орчим л буюу 6 ихний үед чинь 60 тэрбум орчим л явж байгаа. Ер нь арилжааны дүнгийн ихэнх нь бол засгийн газрын бонд байгаа шүү дээ. Тэгэхгүйч чи одоо тэгэхээр энэ тэр том мөнгөтэй хөрөнгө оруулагчид орж ирэхгүй бай. За энэ зах зээлийн хөрөнгө чадвар сул бай. За ийшээ орж ирэхин давуу тал нь байхгүй бай. За сул талууд их байгаа учраас л энэ дүнгууд бүгдээрээ бага байгаад байна гэсэн үг. Тэгэхээр одоо яах аргагүй энэ дээр үнэхээр одоо энэ донцоод яваад байгаа энэ сургууль зах зээлийг одоо үнэхээр хоёр хөлтөө хурдан хөөж чаддаг болгоё гэх юм бол одоо яах аргагүй дэмжлэг зогсуултуудаа одоо яаралтай хийх хэрэгтэй байна. Донцоод байгаа чи өөрөө манай улс оронд муу байгаа даа шүү дээ тийм үү? Муу байгаа даа тийм. Өөрөөр хэлбэл одоо нөгөө урт хугацаатай хөрөнгө оруулалтуудаа компаниуд босгож чадахгүй байна. За нөгөө ялангуяа одоо ингээд манай орон ч өөрөө зах зээлийн нийгэм шилжүүлж удаагүй байгаа. Бүх компаниуд ихэнх компаниуд бүгдээрээ тогтож чадаагүй байгаа. Тэгэхдээ өндөр үеийн хүү төлөөд ингээд босоод ирэх компаниуд цөөхөн байгаа. Ийм үү яг ийм үед бол одоо ийм хөрөнгө зах зээл буюу одоо ямар нэгэн хүсэл босгоод ингээд босоод явхад нь дэмжлэг үзүүлэх зах зээл хэрэгтэй байгаад байдаг. Гэтэл одоо зах зээлийн нөхцөл байдал маань ийм байгаад байгаа болохоор яг харахгүй ингээд дэмжлэг зохицуулалт бодлогод бол ингээд шаардлагатай байгаад байна. Зохицуулагчийн хувьд нилээд их тэм хиймэл саад бэрхшээлийг бол багхгүй болгочих боломжтой гэж ярьсан. Тэгэхээр энэ засгийн газар өнөөдөр ирэх баригчд бол энэ тал дээр нэг шийдэмгийн арга хэмжээнүүд давхулуу гэж найдаж байгаа. Өнөөдөр үнд цаасны тухай хууль, хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль, за хөрөнгийн бирж одоо үнд цаасны төвлөрсөн хадгаламжийн төв, тэр клирингийн төв энэ хоорондоо уялдаа холбоо нь олон улсын стандарт байтгаа Монголдоо одоо гамшиг болцсон тийм нөгөө бүтэц үйлчлээд байгаа. Тэгэхээр энэ дээр олон нийтийн итгэлийг даах төлбөр гүйлгээг аль болохоор хүндрэл бэрхшээл багтаагаар хийх. Бид нар ч одоо 21-р зуунд амьдарч ижил нэг цаас аваад нэг натрат дэвтэр барьж гүйжэрэл гарын үсэг зурулаад 10-20 мянган төгрөг салгаж авчих гал салглалаа. Тэгэл
данс гээл нэг ача юм банкн дээр гүйж очиж тейлэрийг гүйж царайчилж байгаа л тэр нэг эскро данс нь мөнгө хийлгээл хүмүүсөө ингээл энэ төгжрэл утаан дунд өшөө дээрээс нь бухимдуулаад гүйлгээл энэ хар хүүтэн тэгээ хөгжүүлнэ гэ гой гой ураа ингээд яриа. Тэгээ хөгжүүлээ гэд ингээд цөмөр суусан юм чи энэ дээр бол одоо санхүүгийн зохицуулах хорооны одоо энэ удирдлагууд манай энэ их хурлын гишүүд холбогдох яам тамгын газрууд нь дүгнэлтэд хийгээд цөмөрө дөрвтө хөдөлчи хамтдаа энэ нэвтрүүлэгт юм төлөгдсөн болох уу гэж урайлах нь болох уу гэж би найдаж байгаа. Тэгэд санхүүгийн зохицуулах хороон дээр энэ удирдлагууд нь бол ингээд сүүлийн үед ингээд ахиц дэвшил гаргаад арай зөргөттэйгээр ингээд нөө либералчлах алхмууд хийгээд байгаад би бол туйлыг олзуурах гэж байгаа. Тэгээ энэ ирчин алдагдуулахгүй нөгөө урмыг нь өгөөд ингээд ажиллаад ахын зүг болоо гэж бодож байгаа. Хөрөнгөний биржийн удирдлагууд ч гэсэн маш шуурхан ажиллаж байна. Гэхдээ одоо үнэхээр энэ төр хууль дүрм өнөөдөр хэрэгжилж байгаа тэр техник тоног нь болохоор бүх хэмээ гараар хийдэг. Хоорондоо ямар ч уялдаа холбоо байхгүй. Тийм нөхцөлд бол ажиллахад бол хүндрэл бэрхшээл байна. Тэрэн дээр бол энэ шин сангийн сайдын ч гэсэн тодорхой мөнгө төсвийн тавиад ажиллах ёстой болоо гэж бодож байгаа. Тэр яригадаад байгаа хувьчлууд хамгийн нэн тэргүүнд хувьд хөрөнгөний бирж хувьчлал өөрөө хийгдчихэж тэр нэг сангийн яамны хэдэн албатууд компани удирдлагаас гарч байж тийм ээ. Хувийн хараат бус туузын гишүүд очиж байж энд дэд үтсийг нь бий болгох ёстой болов. Дөрөв би нэг нэвтрүүлэг дээр ярьжсэн энэ зэрэглэгт тогтоодох тэр компаниуд нь гарч ирж байж бид нар итгэлийг нөгөө мэдээллийг тэр вакуумыг нэг тодорхой хэмжээнд бөглөж өгдөг тэр боломжийг бүрдүүлэх болов гэж бодож байна. Татуураар дэмжээд өгдөг тэрийг нь одоо цөмөр хийлгүүлээ л да тийм ээ. Тэр үлзий захирал сайн хийллээ. Эрдэнэс 5 толгой дээр тэр бага 2.5 сая хүнэ хувьцааг нь одоо өмчийнх нь эрэхэд битий алдаач эрэх баригч та. Тэрийг нь одоо чөлөөтэй өвлүүлж өгдөг, шилжүүлдэг, зардаг тэр боломжийн нээж өгөөч. Энэ хөрөнгөний бирж дээр арилжаалаач. Тэр dual listing хийх хэрэгтэй бол авиачаа тэр Лондонгийн бирж дээр нь авиачаад тэр хувьцаагаа зараач. Эрдэнэс 5 толгой сая бид нар амра зөвлөхтөө нэг компанийн судалгаан дээр сууж байсан чинь тэр жижиг 5 толгой яаж явж байгааг танилцуулж ирлээ. Яг адилхан зэрэгцээд дунд нь хамаагүй жижиг хүүсрээс хамаагүй ашигтай ажиллаад байгаа байхгүй. Уу яагаад тэрнийг тэгвэл энэ улсын тэр улс төрчдийн гар хөл болсон нөхдөдөө салгаад ард иргэд нь тэр өмчийг нь өгөхгүй байгаа юм бэ. Тэр нь одоо энэ хөрөлсөхийн засгийн газар хийгээч. Тэр шүүх бусад байгууллага заавал оролцох ямар хэрэг байдэ. Тэгээд Улаанбаатар хот өөрөө санхүүгийн төв болоод, санхүүгийн чөлөөт бүс болоод, Азийн санхүүгийн төв болоод, тэр гадны дотны энэ брокер банкуд, төрөнг оруулалтын банкуд нь орж ирээд тийм ээ. Энд чинь шинэ нисэхтэй болчих чинь цөмөрөө. Тэр Дубай жишээг ингээл яриад байдаг. Тим минь хийгээд тэгээд нөө миний яриад байдаг нөгөө цөмөрөө Азийн чон эдийн засаг болоод компаниудын өрсөлдөх чадвар нэмэгдээд энэ хөрөнгөний биржээс урт хугацааны гой мөнгө оруулж ирдэг хийх ёстой хөрөнгө оруулалтуудыг Монгол улс өөр хөгжих боломж нь шүү дээ. Тэр хөгжлийн алтан түлхүүр нь шүү дээ. Тэ энийг бол энэ манай энэ нэвтрүүлэг тэрэнд төвшөөрөх болох уу гэж найдаж байна. Тэгээ би бас өмнө нь нэг нэвтрүүлэг дээр хэлчихсэн санагдаж байна. Ерөөхдөө жишээлбэл одоо Солонгос орш авах юм бол Солонгосдод нөгөө IPO-г дэмжих хууль гэж бүр ингээд гарч ирсэн гэдэг тийм. Өөрөөр хэлбэл эн чинь бүр ингээд улсын ботлого гадаадын өрнөлөлд нааша яаж татуу яаж хэмт их үүсвэрийг бизнес эрхлэгч нартаа бий болгох уу гэдгийг улс нь өөрөө тэндээс бодоод хууль зохицуулах байгууллагууд нь хууль гаргасан. Тэгэхээр ерөнхийдөө бид мэдээж хэрэг манай зохицуулах байгууллагууд зөндөөх судалж байгаа гэж ойлгож байгаа мэдж байгаа. Яаж хийх вэ? Тэгээ яаж хийх дээр мэрэгжлийн орлогч байгууллагын саналыг яаж тусгаж ажиллах вэ? Яг тэр зовлонгийн яг тэр өнөөдөр тэр асуудалтай тулгарч байгаа хүмүүс нь бид нэр байгаа шүү дээ тийм. Энэ яаж зохицуулах вэ гэдэг. Тэр өнөөдөр бодлохоор одоо жишээлбэл юу гэдэг зөвхөн энэ нөгөө нэг IPO манай хөрөнгөний зах зээл дээр ч биш. Монгол улсын хувьд ерөнхийдөө бид зур бодож явдаг юм бол value буюу үнц нь гэж юм байна уу тийм. Гэтэл жишээлбэл юу гэдэг гадаадын зах зээлэр бол хүн одоо юу гэдэг Nice дээр гарснараа Nasdaq дээр гарснараа тэр нэг value өсчтэй ингээ тийм. Манайх ч ингээд нөгөө нэг хөрөнгөний бирж дээр list компани штэ гэдэг нь өөрөө тэр компани одоо үнц нь илэрхийлж байгаа. Гэтэл манай дээр яг тийм юм байна уу? Үнц нэ гэж байна уу? Энэ үнц нэг яаж бий болох юм те? Төрөө хэлж штэ гай зарлаас. Уулнад бол манайх одоо амар үнцэнтэйсэн бол гай зарл одоо би энэ компани гаргаснаар манайх ийм ийм давуу талтай ингээд ийм үнц нэг бий болгож байна гэд хэлэх хэрэгтэй байл. Манайх тийм орчин байхгүй болохоор өнөөдөр яг би өөрийгөө л жоох ингээд яаж
гавлжаа гэж хэлсэн тий. Өөрөөр хэлбэл нөгөө нэг гадаадын зах зээл дээр ерөнхийдөө бол ингэ сонгодог утгаараа бол хөрөнгийн зах зээл дээр гарч ирснээрээ тухайн компани үнц нь өсөөд угаасаа зээлч хэрэглэн тогтоод үнц нь өсөхөөс гадна тухайн компани ажилчид гэсэндээ төрөл бүрийн нөгөө нэг давадлыг олж авч идэг. А дээрэс нь одоо банкнаас зээл авахта ийм зэрэглэлтэй компани, ийм листед компани альтан учраас зээлийн хэмжээ чинь ингэж өсч байна гэдгээрээ тэр хүн ажилласан гэсэндээ давадлыг олж авч идэг ийм бодлогод байна. Манай дээр бол яг тийм байхгүй байна. Тэгэхээр энэ дөр бол зохицуулалт байгууллагаас гадна мэрэгжлийн орлогч байгууллагынхаа хамтдаа бид нар бүгдээ энэ хууль эрх зүйн орчинд өөрчлөлт хийх хэрэгтэй гэж байна. Амраа зөвлөх юм уу хэлмээрээ? За, хөрөнгийн зах зээл чинь бол нэг хоёр хэсгээс бүрдэж байгаа шүү дээ, тийм ээ. Нэг нь болохоор үнцээс гаргаж ийн, нөгөөдөл нь болохоор үнцээс нь авж ийн, тийм ээ. Гаргаж байгаа тас нь бол компаниуд одоо ингэ хувьцаа бонд гаргаж ийн, тийм ээ. Тэр компаниуд ямар ийм хөрөнгийн зах зээл гаргасан, ямар давуу тал үүсгэх юм. Сайн хүмүүс ярьж ийн татварын фой орчинтой байх хэрэгтэй гэж байна тийм ээ. Аа мөн одоо ноогдл ашиг дээр бас татвар аваад байгаа шүү дээ тийм. Тэр бас азар болж байна тийм. Аа авж байгаа тал дээр нь бол одоо ингээд манайх чинь одоо тэтгэврийн сангууд одоо дөнгөж үүсч эхэлж байна тийм ээ. Даатгалын компаниуд бол одоо чөлөөтэй хөрөнгийн зах зээлээс бүтээгдэхүүн авч чадахгүй байна. Хязгаарлагдчихсан маш шүү дээ 10% билээ тийм ээ. Тэгэхээр одоо энэ институцийн хөрөнгө оруулагч нарыг маш сайн хөгжүүлэх хэрэгтэй. Худалдан авагч нар байгаа тохиолдолд хөрөнгийн биржээс бас бүтээгдэхүүнээ авах тэр тал нь бэлэн болчих юм бол бас хөрөнгийн биржийн бүтээгдэхүүнүүд бол үнэн өсөх боломжтой. Гэхдээ одоо өнөөдрийн байдлаар бол хөрөнгийн биржийн компаниудын хувьцаа бол айгүй төвлөрсөн байна. Энэ болохоор яагаад төвлөрсөн бэ гэхээр 90-р онд нөгөө манайх чи хөрөнгийн зах зээлийг эхлүүлэхдээ дандаа улсын компаниудыг хувьчилж тий эхэлсэн. А тэр үед бол бас толгойн ажилтдаг сэрх хүмүүс бол цоглуулад авсан байгаа шүү дээ тий. Тэнгүүт эргүүлээд тэр хүмүүс ч хувьцаагаа зарах ямар ч тийм сонирхолгүй. Тэгээд хувьцаа нь одоо хөрөнгийн бирж дээр бол яг хувьцааг нь авъя гэхээр маш цөөхөн компаниуд байдаг шүү дээ. Дандаа хувьцаанаа олддоггүй. Тэгэхээр тэр асуудлыг нэг тийш шийдэх хэрэгтэй. Одоо үнээр тэгэл хязгаарлалтанд тавиал 1 дугаар самбар дээр одоо 25% байх ёстой, зарагдах ёстой гэж байгаа тэр хязгаарлалтаа одоо ингээд шаардах хэрэгтэй. Хувьцааны сар мөчлөлтийг ямар нэгэн байдлаар бууруулах хэрэгтэй. А тэр хүмүүс хувьцаа нь өсөөд өөрсдөө ашигтай болох юм бол өөрсдөө зарна шүү дээ, тийм. Тэгэхээр тэр хувьцааг яаж ашигтай болохгүй, тэр компанид ямар давуу талууд үүсэхгүй, татвараар нь хөнгөлт юм уу, тийм ээ, ашигтай болгоод тэгээд хувьцааныхаа зах зээлийг хөдөлгөх хэрэгтэй. Бид нэр өнгөрсөн 7 хоногт нэг хилцүүлэгт оролцсон. Тэгээд юу вэ гэхээр сангийн яамнаас хүсэл тавьсны дагуу Европын хөгжлийн банкнаас санхүүжүүлээд манай Монголын мөнгөний болоод хөрөнгийн зах зээлийн хөгжлийн стратегийг боловсруулах гэм төсөл хэрэгжиж байгаа юм байна лээ. Тэгэхээр энэ төслийн гүйцэтгэх ажлын болохоор Японы одоо Токиогийн хөрөнгийн бирж групп болоод Номура судалгааны төв хилцэж байгаа юм байна лээ. Тэгэхээр энэ судалгааны баг нь хэдэн сар Монголд ажиллаад яг бид нартай бүх одоо зах зээлийн оролцогч нартай уулзаа санаа оноогийн сонсоо. Тэгээ өөртөөхөө судалгааныхаа эхний тайлбар тавьсан. Тэгээд тайлинг нь очиж сонссон. Тэгэл бодсоохот бол яг л бидний хилдэг зүйлсийг л гаргаж ирсэн байлээ. Тэнд шин зүйл бол байхгүй. Бид нар бидний яг мэрэгжлийн оролцогч те хөрөнгө оруулагч нар хилдэг зүйл яг тэр бидний тулраад байгаа асуудлуудыг актер хүмүүс бүгдөөрөнгөө судлаад яд гаргаад ирсэн. А тэгээ энийг яаж одоо бидний яриаг очиод авчуулаад. А тэгээ трийг одоо өнөөдөр яаж те төлөвлөгөөнд оруулах вэ? Яаж стратеги төлөвлөгөөнд оруулж те им одоо хөгжүүлэх ёстой энэ бодлогод яаж тусгах ёстой гэдэг талаар бол манай засагт зөвлөмж өгсөн байлээ те. Надад нэг зүйл таалагдсан юм хөөе. Нэг зориг тавьчих таанар. Одоо саяхан бид нөө FTSE Frontier Index-ээс хасагдчихлаа шүү дээ харамсалтай нь те. Тэгэхээр эргээд тэр FTSE нөгөө Frontier Index-т орохын тулд орно гэдэг төлөвлөгөөгөө тавьчих, зорилгоо тавьчих. А тэрний тулд тэгэхээр бид нэр яг тэр зорилгоо тавьчих юм бол тэр зорилготой хүрэхин тулд яг бидний одоо нөгөө гаргаж тавиад байгаа асуудлуудыг шийдэх явах юм байна л дээ. Тэр индекс дээр тэгтээ манах нэг муудаа бол хасагдчихаагүй шүү. Тэр бол нөгөө T-дэр нэмэх нь 2 гэдэг клиринг системээс болоод бас тэнцэхгүй байгаа шүү, тийм ээ. Ягаад T-дэр нэмэх нь 2 вэ гэдэг? Ер нь юу гэсэн үг юм T-дэр нэмэх нь 2 гэдэг чинь? Мөнгөө хийхгүйгээр хувьцаагаа авчаад 2 хоногийн дараа мөнгөө хийгээд хувьцаагаа авнаа л гэсэн байна укгүй. Тэгэхээр брокерууд дээр мөнгөний төлбөр тооцоог нь хийдэг байгууллагууд дээр нэг тийм зээлийн эрсдэл үүсээд байгаа байхгүй. Тэрийг шийдэж өгчих юм бол болох юм байна. Одоо шинээр гарсан бирж бол бас тэрийг шийдэх гээд бас арай өөр аргаар үзчихлээ юм л да тийм ээ. Тэгээд бас манай компаниуд dual listing гээд гадаадд хувьцаагаа гаргачих гэж яриад байгаа. Тэр бол бас одоохондоо бол бас бодиттой биш харагдаж байгаа. Гэхдээ сайн мэдээ нь бол Канадын бирж дээр хурдтай 2 ч компани дараа жил ихээр бол Монголын хөрөнгийн бирж дээр хувьцаагаа гаргах ажиллаж байна. Нөгөө нэгэд бодлого цөмөрөө ярьж байгаа.
одоо аль чи нам эрх хөрчсэн байсан засгийн газрын одоо гол зорилго бол эдийн засгийг өсгөх, өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх, одоо үр ашгийг, бүтэмжийг эдийн засагт бол нэмэгдүүлэх гол зорилгыг төвшүүлсэн байдаг. Тэгэхээр яг үдээд ингээд нөгөө нэг банкны өндөр зээлийн хүү гэд ингээд ярьж байгаа үед манай улс төрчид айгүй тэнэг аргын сонгоод хүүгийн буулгахтаа аваачаад бүр эдийн засга боомлж алж хаяа гэдэг. Тэгээ би бол энэ банкуудыг бол тэгээд өөр бүр гоё арга байгаа. Тэр нь бол хөрөнгө зах зээл дээр байна. Тэрнийг суллаад өх гол одоо нөгөө сууг нь бол хөрөнгийн бирж байж байна. Энэ хөрөнгийн биржээр дамжаад манай компаниуд одоо юу гэдэг нээлттэй боллоо гэхэд 3 жил татвараар чөлөөлөгдлөө гэд ингээд нэг зохицуулт хийгээд өгвөл хүмүүс нэг 100% компани эзэмшээд ингээд байж хахад 3 жил татвараа төлөхгүй дээр 30% 40% хөрөнгийн бирж дээр гаргах чий гэд мөнгөө босгоод эрвэл тэр босгосон мөнгөөрөө нөгөө шинээр хэрэгжүүлэх гэж байгаа төслүүдэд банкны нөгөө болцлын хүү гэж яриад байж тээ. Тэр өндөр болцлын хүүний төвшнгээр одоо санхүүжүүлээд бүтээн байгуулалт хийнэ гэж баяхгүй ашиг гаргана гэж баяхгүй гэсэн. Тэгвэл өнөөдөр урт хугацааны мөнгийг шууд хөрөнгийн бирж дээрээс босох боломжийг гаргаад өгөөч. Тэгвэл наад эдийн засагч нөгөө хөрөнгө оруулалт орж ирээд нөгөө дутагдаад байгаа тэр мөнгө санхүү нь бий болчихлоор асар их бүтээн байгуулалтын ажил яваад шинэ техник инновац явагдаад манай эдийн засагч өөрөө өснө. Хүн ардтай ч аж амьдрал дээшлэнэ. Нөгөө яриад байдаг ядуурл чин буурна гэдгийг ингээ холбоод ойлгуулах шаардлагатай байгаа байхгүй. Өнөөдөр бид нэр ёстой нөгөө хүссэн л хүсээгүй хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх шаардлагатай юм цаг үед амьдарч байна л да, тийм ээ. Тэгэхээр юу гэдгийг одоо би ингээ бодоод байгаа зүгээр нэг гал унтраах төдий нэг ганц хоёр арга хэмжээ авах биш те. Бүр юм манай энэ хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх юм цогц бодлого хэрэгтэй юм болов уу гэж хараад байгаа байхгүй. Тэр бодлогын те бүр болж өгвөл их хурлаар нь батлуулаад тэр хөгжлийнх нь баримтчгийн те альч засаг гарч ирж ирсэн. Тэгээ үлчи ийм байгаа шүү. Улс төрчдөд бол наатач яг саньих шиг тийм гинжин холбоос гаргаж өгөөд яагаад ядуурл буураад ажлын байр нэмэгдээд дараачийн удаа сонгуульд ороод ялах магадлал чинь нэмэгдэх юм бэ гэдэг байдлаар нь л ойлгуулах хэрэгтэй. Тэгээд тэр талаас нь хөрөнгийн биржийг хөгжүүлнэ гэдэг аль аль намынх нь мөрийн хөтөлбөрт орчдөг байхгүй. Тэгээд тэрийг холбохгүй. А зүгээр банкны хүүг авчиад механикаар захиргааталтай аргаар дэд хязгаарнд. Тэрнээс чи өөр аргаар тойрол явчих. Эсвэл бүр зээл олдох олчвол бүр сүрэн үнцтэй юм чинь. Тэгэхээр энэ зөв аргын заагаад өхөл хэрэгтэй өнцмөрөө. Тэгэхээр энэ дээр нөгөө холбоо маань ажиллаад энэ нэвтрүүлгээр дамжаад одоо бидний энэ үг хоолоо дуу хоолоо очих бах тийм. Тэгээд бас үйл үйд бол хүмүүс бол одоо ялангуяа сошиал медиагаар банкыг нэг тийм ангас шиг л харагдаж болох гал үзэд идэх болсон байна л да тийм. Тийм. Бид нар бол мангас л да. Хөрөнгийн зах зээлийнхэн бол тийм. Банкгүй бол бас хөгжиж чадахгүй шүү дээ тийм ээ. Хоёулаа тогтно оршин тогтнож байж бие биенийгаа сул талын нөхөд тэгээд явах хэрэгтэй байхгүй тийм ээ. Хөрөнгийн биржийг адилхан том мангас л байна. Болно шүү дээ. Харин тийм тийм. Одоо ингээд харж байгаа чинь бид нар айгүй маш олон сэдвэр ярьлаа л да тийм одоо бодлого дотор юу оруулж өгөх юм ингээд. Татрын өнөөдрийг бид нар цаг минуттай өрсөлддөг салбар шүү дээ бид нар чинь тийм банктай харьцуулах юм бол хувьцааны үн ханш гэдэг чинь минут секундээр өөрчлөлтөө. Тэгэхээр өнөөдөр бидний хэлэх гээд байгаа одоо хүрэх гээд байгаа мессеж маань юу юм гэхээр яг энэ хурдтай нийцүүлсэн эрх зүйн зохицуултыг энэ салбарт хийж өгөөч ээ. Тэр бүтээгдэхүүнийг гаргаж өгөөч. Бүтээгдэхүүнийг гаргахдаа ямар нэгэн дарамт шахалтгүйгээр биш тэ аль болохоор урмаар үзээч ээ, тэ урамшууллын аргаар дэмжих бодлогоор нь дэмжиж өгөөч. Түр өөрөө өмч хувьчлаа хийгээч. Яг манай хой төр шиг, ур төр шиг тийм ээ. Түр нь өөрөө урд нь гараад манлаалаад өмч хувьчлуудаа энэ хөрөнгийн зах зээл дээр хийгээд энэ төрийн дүрийн өмчтөд алдагдaltaй ажиллаад байгаа төсвөөс ингээд алдагдлаа нөхүүлээд байгаа бидний татвараар тийм ээ нөхүүлээд байгаа энэ компаниудаа нээлттэй болооч. Монгол шууд нэр хамгийн гоё жишээ шүү дээ тийм үү. Төрийн өмчтөд багтаа ямар байсан өмч хувьчлал хийгцсэний дараа ямар болсон тэр компани засаглал яаж өөрчлөгдсөн ашиг нь хэд дахин нэмэгдсэн гэд тийм. Тэгээ энэ бүгд ингээд татварын таатай орчин бүрдүүлээч гэд ийм олон ийм зүйлийг хамруулсан одоо юм цогц бодлого хэрэгтэй байгаа л гэдэг мессежийг л бид нэр хүрэх гэдэг юм тийм ээ. Нэг л юм шиг хувьчлалтэр нэмэлж. Хувьчлалыг яагаад хөрөнгийн биржээр хийх ёстой вэ гэхэлэр энийг хин нэгэн хоёр дараа хоорондоо ярилцсаж хагаад гуравдагч этгээдэд нэг нөхөрт, нэг баян нөхөрт, залтай нөхөрт хөшигний ардуур өгдөг биш. Нийт ард иргэдтэй тэр нөгөө төрийн өмчийг эзэмших боломжийг нь
олгох зорилгоор цөмөрөө одоо улс төрчдөөс шаардаа. Нийт одоо Монгол иргэд өөрсдийнхөө үр хөвгтийн төлөө, өөрсдөө хөрөнгөтэй мөнгөтэй болохын төлөө, аж амьдралаа дээшлүүлэхин төлөө хувьчлалыг бол зөвхөн хөрөнгөний биржээр ард иргэдтэй нээлттэйгээр явуулна. Элдэв гой нөгөө үг чимгээр ингэж дарж байгаа стратегийн хөрөнгө оруулагч, мундаг хөрөнгө оруулагч, сайн хүн гээд нэг хүнд тавган дээр, алтан тавган дээр тавьж бидний энэ бүтээн байгуулалтуудыг бити өгөөч гэдэг шаардлагыг л тавих хэрэгтэй. Тэгэхээр бас илүү энэ бодлого хэсэг илүү механик юмудаа бас нүлээ сайжруулж байна. Тэгээд жишээ нь одоо сая ингээд IPO хийхэд хүн тэр арилжаа төлбөр тооцооны дансанд мөнгөө хийчээд тэрийгэ утсаар одоо нэг бороо гэдэг компани руу бид хитэн төгөр хийчлээ шүү гэж ингээд ийм механик ажиллаа. Тэгвэл эдрийг одоо хялбаршуулад хоорондоохон системийн дундаас хаачдаг юм уу? Ингээд нэг ийм хүн арилжаа хийхэд амархан. За энэ хат мөнгөө хөрөнгөө удирдахад амархан байвал ийшээ хүн илүү орно шүү дээ. Тэгэхээр одоо чи ингээд дансайн үйлгэн бороо гэдэг компани дээр очиж нэрскроо дансайн үйлгэн юу болов гэж бодсоо тэгээд хатнаас хүн гадаадд байгаа хүмүүс аа ингээд манад ингээд хувьцаа авах гэхэд чинь консулт дээр очиод за итгэмжлэл наашныг явуулаад тэгээ итгэмжлэлтэй хүн энэ дээрээ гадаадын хүний хувьд бол бүр айгүй хэцэн шүү дээ. Айгүй хүндрэлтэй байна. Тэгэхээр ингээд энд нэг хөрөнгө хувьцаа эзэмшихэд гарах цаа нөгөө цав цав юу айгүй хүндрэлтэй болоод ирэхээр ийшээ бас нэг бидний айгүй. Шийдвэр нь ёо нэг л үгээр блокчейн. Тэгэхээр энэ хүү нэвтрүүлгээр дамжуулаад бид нэр энэ зах зээлийн мэрэгчлэгчдүүд шийдвэр гаргагч нар тийм ээ бодлого тодорхойлогч нарт одоо өөрийн зах зээлийн хөгжлийн талаарх одоо мессеж бодлоо саналаа хүргэхийг хичээсэн юм шүү дээ. Та бүгд бас одоо бидний захиасыг одоо бидний бас бодлыг бас өөртөөхөө хөгжлийн бодлогт авч байгаа одоо арга хэмжээнд тусгах болов уу гэж найдаж байна.